Их Британь болон Европын орнууд 19-р зууны ихэнх үеэс эхлэн дэлхийн газар зүй шин нээлтүүд хийх хүсэл эрмэлзэлтэй улам бүр автаж, Арктик хойд туйлын хэд хэдэн судалгааны багуудыг илгээсэн байдаг ч харамсалтай нь тэдгээр багуудын дийлэнхийг нь эмгэнэт хувь тавилт нь тосож авсан юм. Тэдгээр судалгааны багуудаас түүхэнд хамгийн тодор бичигдэж, мөн хамгийн учир битүүлэхээр алга болсон баг бол Ахмад Джон Франклины хойд туйлын судалгааны баг юм. 1845 оны 5-р сард Ахмад Джон Франклин 129 гишүүдээс бүрдсэн Террор болон Эребус хэмээх хоёр хөлөг онгоцтойгоор Их Британий нутгаас хөдлөж Канадын хойд хэсэг Арктикийг зорьсон түүхтэй. Тэдний гол даалгавар нь хойд туйлаар Канадыг давж Номхон далайд гарах гарцоолоход оршиж байв. Ахмад Джон Франклины туслахаар Франсис Кройзер хэмээх хүн дагалтж явсан бөгөөд Ахмад өөрөө Эребус харин туслах буюу 2-р Ахмад нь террор хөлөг дээр зорчин явсан байна. Иймхүү замдаа гарсан хөлөг онгоц Атлантын далайг хөндлөн гулт туулсаар тухайн оны намар гэхэд Канадын нутгийн хойд хэсэг буюу Нунавут хэмээх газарт хүрч очжээ. Гэвч уур амьсгалыг хөөтөрч өвөл болсон тул ус хөлтөж мөс болсон учир хөлөг онгоцнууд аяллан үргэлжлүүлэх боломжгүй болж цаг агаар дулаарч мөс хайлтв тэндэн хүлээсэн байна. Иймхүү хүлээж байтал өдөр хоног өнгөрсөөр хавар болж мөс хайлж эхлэх үеэр усан онгоцнууд цааш зорчих боломжтой болсон тул өөрсдийн аяллыг үргэлжлүүлв. Ахмад Джон Франклины хувьд уг аялал амжилтаар дүүрэн байх болно гэдэгт анхнаасаа итгэлтэй байсан юм. Учир нь тэрээр яг энэ төрлийн аяллаар өмнө нь 2 чудаа Арктикийн бүсийг зориод бүтэлгүйтэж байсан нэгэн. Энэ чухаараа Арктикийн газар зүй нефт хийх аялал ямар хүнд бөгөөд хэцүү болохыг тэрээр маш сайн мэддэг нэгэн байж. 1846 оны 7-р сар болов. Канадын хойд хэсэг Арктикийн бүсэд нар шарж, өдрийн 24 цагийн турш гэрэл гэгээтэй байх болов. Хэдийн нар тасралтгүй шарах боловч тэнд дэндүү хүйтэн байсан тул хөлөг онгоцон халаахын тулд өдөр шөнөгүй түлш түлсээр байв. Иймхүүдэд аяллаа цааш үргэлжлүүлсээр анхны зуны амжилттай ямарч асуудалгүй давжээ. Гэсэн хэдий ч тэд Номхон далай болон Атлантын далай хоёрын гарцыг олж илрүүлж чадахгүй байв. Мөн тэдэнд ухрах эрх байсангүй. Учир нь Ахмадын хувьд 3-р удаагийн аяллалтаа мөн бүтэлгүйтвэл нэр төргүй нэгэн болж хувирах эрсдэлтэй байж. Иймээс тэрээр хөлхийнхэн гишүүдэд хандаа 1846 оны өвлийг Арктикийн бүсэд өнгөрүүлнэ хэмээн тушаал буулгажээ. Тэгэхч боломжтой байв. Учир нь тэдгээр хөлөг онгоцнуудыг хүйтэнд хэсвэртэй байхаар бүтээсэн байж. Иймхүү өвөл болж бүх мөс хөлдөгтөө зэрэгцээд тэдний аялал төр зогсов. Өвлийн шүн урт, гэхдээ Арктикийн шүн бүр урт. Өдөр шөнийн айдч цагт нарны бараа үзэгдэхэ болж, агаарын хэм доошлсоор байв. Хөлөг онгоцнууд анх аялалд гарахдаа асар их нөөцтэй гарсан бөгөөд олон 10 тонн нүүрс, мөн 1200 тонны лааны нөөцтэй байж, өвлийн урт шөнүүдийг лаа болон түлшний ачаар тэд ажирахгүй давж байлаа. Хөлхийн багийн гишүүдийн хувьд тэд эзэн хаандаа тэмч үнэнч сэргүүдээс бүрдсэн багийнхан байгаагүй тул тушаалыг үүсгэхийн хувьд баг зэрэг доогдолтой байж. Учир нь тэдгээр сэргүүд болон багийнхан Британий армийн сэргүүд болон далаачид гэхээсэн илүүтэйгээр нэр автар эд хөрөнгө хаан явж буй халагдсан цэрэг далаачдаас бүрдэж байв. Иймхүү Арктикт өдөр шөнийн айланд ч нар гарахгүй байсаар дэндүү утсан тул цэргүүдийн сэтгэлцүүд баг зэрэг хүндрэл үүсэж, энэ харанхуй шөнүүд мөнхөд үргэлжлэх юм шиг санагдах болжээ. Температур Цельсийн хасах 47 градусыг зааж байв. Ийм хүйтэнд хөлгийн багийнхан хэдийгээр олон давхар хувцас давхарлан өмсөж байсан ч хүмүүс нэгэнт ясандаа тултал даарад байсан тул хэдий их түлш түлсэн ч ялгаагүй нэг их өөрчлөлт үзүүлж чадахгүй байж. Иймээс хөлхийн багийнханд өдөр тутмын дунджаас илүү хэмжээний калор хэрэгтэй болов. Хүн бүхний сэтгэл зүй болон бие махбод цочролд орохтой зэрэгцээд хөлхийн гадна буундуу сонсогдох болжээ. Гайхаж сандарсан хөлхийн гишүүд гадна тавцанд гарч ирэхэд шөнийн харуул хийж байсан хүмүүс хин юм харах эсвэл харанх үед ямар нэгэн зүйл хөдлөх мэт болсон тул айсандаа шууд бууддаг болсон байв. Мөс гисгийг хүлээх зуур ирчүүд хүцэр тоглож тамхи татаж, өөр хорондоо хуучны хачинжигтэй түүхүүдийг ярилцдаг байв. Зарим шинүүдэд тэнгэрт туйлын туяа үзэгдэж байгалийн үзэсгэлэнг биширцгээдэг байж. Ингэж байтал удалгүй мөс хайвч хүсэн хүлээсэн мөч ирж тэд аяллаа цааш үргэлжлүүлв. Энэ удаа хөлхийн багийнхан түнүүнийг буюу нутгийн иргэдийн хэвтгээр хязгаарын хязгаар хэмээх газрыг зүглэн одоцхов. Энэ нь тухайн үед Арктикийн хамгийн алслагдсан бөглүү газруудын нэг байв. Ойр хавьд уугуул иргэдийн күртэл ганцч тосхон байхгүй тул тэд өөрсдийн хөлхүүдийг нөөцөр хангах ямарч боломжгүй болсон юм. Энэ бүс нутаг хичнээн өршөөлгүй бөгөөд харгас болох талаар хөлхийн багийнхан мэдж байсан ч тэд ахмадынхан тушаалаар үзээд автахаас өөр сонголтгүй болсон байна.
Гэтэл аимшигтай зүйлс тохиолдож эхлэв. Багийн гишүүд ихэдийн зузаан дулаан хувцастай байсан ч гар хөлийн хуруунууд нь хөлтөх үзэгдэл хэлбэг тохиолдох болчоо. Хөлтсөн хүмүүсийн тухайн хуруунуудыг тайрахаас өөр аргагүй болж эхэлжээ. Мөн хөлөг онгоц цасанд тулан гацах үед хөлгийн багийнхан онгоцносоо буучаа цас зайлуулах ажил хийдэг байсан бөгөөд хэрв уг ажлаа хийж байгаад хэсэг амархаар зогсвол тэдний хувцсан доторх буюу арьсан дээрх хөлс тэр дорон хөлтөж арьсыг нь хуулан асар их завүр мэдрүүлдэг байж. Мөн өөр нэгэн том аюул байсан нь Арктикийн бүсийн нутгийн махчин аратан болох бараг хагас тон жин шахуу татдаг туйлын цагаан баавганууд юм. Хөлгийн багийнхныг очих үед тэдний хамгийн үлсэглэн үе таарсан бөгөөд аратнууд харсан бүхнээ итгэхэд бэлэн байв. Гэтэл 1947 оны өвөл гинтийн төсөөлөшгүй зүйл бодж эхлэв. Хөлгийн багийн зарим гишүүд яг л гадзурсан мэт ааш авир гаргах болжээ. Үүнийг эрдэмтэд эхэндээ цаг уурын нөхцөлөөс үүдсэн сэтгэцэн хямрал хэмээн оншилж байсан ч өөр зүйлээс шалтгаалж ийм гадзурал тохиосон гэдэг нь хожим тодорхой болсон юм. Учир нь юу гэвэл хөлгийн багийн гишүүдийн шүднүүд нь гинт унаж эхэлсэн ба арьс нь тун амархан хуларч байв. Эдгээр шинж тэмдгүүд бол гарцаа байхгүй, чиг бам өвчний шинж тэмдгүүд байв. Уг нь хөлгийн багийнхан анх аялалд гарахтаа багийн гишүүдийн витамин жуулчлалтанд зориулсан олон тооны лимоны жуулс нөөцөлсөн боловч тэдгээр нөөц нь хангалтгүй байсан тодорхой болов. Мөн С витаминий өөр нэгэн гол нөөц бол түүхий мах. Хөлгийн багийнхан аялалд гарахтаа тэд амьд үхэр, амьд хонь, гахай зэрэг амьтад очин явсан боловч энэ урт хугацааны явцад тэдгээр амьтад бүгд хүмүүсийн ходоодонд шингээд дусчээ. Хэдий тийм боловч хөлөг дээр багахан хэмжээний түүхий махны нөөц байсан нь Ахмад Джон Франклиний эхнэрийн бэлгэлсэн тижээвэр сармагч мөн Ахмадын нохоо болон харх агнах гэж авч явсан муур байв. Харамсалтай нь тэдгээр амьтад хөлгийн багийнхны чиг бам өвчнийг эмчлэхийн тулд бүгд түүхийгээрээ хүмүүсийн ходоодонд хуваагдан орцхолсон юм. Энэ мэтээр өдөр хоног өнгөрч байтал ашгүй нэг юм хавар бодж мэс хайлсан аяллыг цааш үргэлжлүүлэх боломжтой болжээ. Арктикт өнгөрүүлсэн 2 дахь өвөл санаанд багтаамгүй хүнд өвөл бодж өнгөрчээ. Үүний зэрэгцээ хүнс болон бусад хэрэгцээтэй зүйлсийн нөөц шахагдах тиш хандж эхлэв. Иймээс замынхан талаас хэтэрсэн тэд дараагийн өвөл болохоос өртөж чигээрээ явсаар номхон далаад түрэгхэн шиг гарах ёстой болсон бөгөөд хөлгийн багийнхан үүн дээр бүгд санал нийцгэсэн юм. Тэд бүхэл хүчээ шавхан явсаар байсан боловч өвлөөс өмнө задгаа далаад гарч чадахгүй ойлгомжтой болж хувирав. Өдрийн нар богиносоор харанхуй уртсахтай зэрэгцээд хөлгийн багийнхны сэтгэл зүй уналтанд орж хүн бүхэн найдвар тасарч эхэлцгээлээ. Ингээд хөлгийн багийнхан өөр нэгэн өвлийг давхаар хөлөг онгоцнуудаа бэлтгэж эхлэв. Хэдийгээр хүн болгон өөрсдөд нь хангалттай хэмжээний хүнсний нөөц үлддээгүй гэдгийг мэдэж байсан ч тэдэнд өөр сонголт байсангүй. Улмаар хүмүүс гинтхэн галзуу солиотой үйлдэлүүд гаргах нь гэсэн. Гэхдээ энэ нь сэтгэл санааны хямралаас болж гарсан үйлдэл биш бөгөөд тэднийг галзуурч буй зүйлс өөрсдийнх нь дотор байсан тодорхой болсон юм. Энэ бол тэдний авч явсан лаазалсан хүнсний бүтээгдэхүүнүүд бөгөөд эдгээр бүтээгдэхүүнүүдийн савлгаа нь ихээхэн хэмжээний хард тухлагтай байсан учраас удаан хугацаанд лаазалсан бүтээгдэхүүн идэж ирсэн хөлгийнхэн бие нь муудаж сэтгэл санаа нь өөрчлөлтөнд орж эхэлжээ. Хүмүүс бие барих чадваргүй болж оюун санаа нь уумираа болж уур уцаар ихтэй болцгоов. Удалгүй хүмүүс эвдв өвчин, хүйтэн болон бусад хүчин зүйлүүдийн улмаас үхэцгээж эхлэв. Энэ мэтээр цаг хугацаа өнгөрсөөр хаврын үлрэл айдчтан ирсэн боловч бурхан тэдний тавт байсангүй. Учир нь хитрхийн хүйтэн хивээр байсан тул мэс хайлахгүй байлаа. Гэтэл үүнээс нэг их удалгүй Ахмад Франклин амь насаа автжээ. Түүний үхлийн шалтгаан одоо хүртэл тайлагдаагүй бөгөөд өвчин эсвэл хөлгийн багийнхан өөрсдөө хөнөөсөн үү гэдгийг хэнч хэлж мэдэхгүй. Ямартай ч Ахмадыг үхэх хүртэл нийт 129 гишүүнтэй багаас 30 гишүүн амиа автаад байсан бөгөөд эрх мэдэл 2 дугаар Ахмад гэгдэх Кройзерийн гарт шивчсэн байна. Нэгэнт мэс хайлах шинжгүй байсан тул шин Ахмад анхны тушаалаараа хөлгийн онгоцнуудыг чөлөөлгөөр шийдэж шаардлагатай бүх зүйлсийг аваад хөлгийг орхисон байдаг. Тэрээр багийн гишүүдтэй ярьж тохиролцоод Арктикаар хөндлөн гол талхаж хамгийн ойрын уугуул иргэдийн инюут тусханд хүрэхээр болцгооч. Гэвч тэрээр тийш хүрэх хэр хот зай байгааг мэдэхгүй байлаа. Гэхдээ ямартай ч өмнө зүгийг чиглэн алхаж байтал Бэкс фишийн голтой таарах бөгөөд голоо даган урагш шалхаж байтал учир нь олдно хэмээн итгэжээ. Харамсалтай нь тэднээс хинэн ч тосхонд хүрч чадаагүй юм. Хожим 2 дугаар Ахмад Кройзерийн бичсэн тэмдэглэлийг Арктикийн утгаас хайгуулчид олж илрүүлсэн байдаг. Тэгвэл Кройзер болон түүнийг дагалтын явсан хүмүүст чухам юу тохиолдов гэх асуулт урган гарч ирнэ. Мэдээж хайгуулчид хөлгийн багийнхнаас хэд хэдэн хүмүүсийн цогцсыг хожим олж илрүүлсэн бөгөөд тэдний ихэнх нь хүйтний улмаас аяллын хүндийг дааж чадахгүй амин автцгаасан болох нь тогтоогджээ. Мөн цагаан бавгааны дарилтанд өртөн идүүлж өгсөн хүмүүсийн улмарч олдцохолсон юм.
Түүнчлэн Чиг Бам өвчин үдсгэлэн хордлог их мэт зүйлсээр амь алдсан хүмүүс илэрсэн бөгөөд хамгийн хачирхалтай нь хутгаар нэг нэгнийхэн махыг огтдож авсан буюу хүн хүнээ эдсэн уул мөрүүдэж хэдхэд тохиолсон гин. Үгээр барахгүй тэдний хоол гэж байсан тогоонууд хүртэл оцтсон байдаг бөгөөд тогоон дотроос 100 гаруй жил хадгалагдсан хүний яснууд гарч ирсэн юм. Чухам багийн гишүүдийн дунд нэг нэгнээ хэрсгэгээр хөнөөж махыг нидэх үзэгдэл гарсан уу? Эсвэл амь алдсан нэгнийхээ махыг бусд нь хувааж идсэн үү гэдгийг хинч хэрч мэдэхгүй ч ямартай ч хөлхийн багийнхны амьдралынх нь хамгийн сүүлчийн өдрүүд туйлын аимшигтай бөгөөд эмгэнэвтэйгээр төгссөн юм. Харин хөлөг онгоцнуудыг саяхан буюу 2014 болон 2016 онуудад Арктикийн усны ёроолоос гүний шумбагчд олж илрүүлсэн байна. Мөн хоёр онгоц зэрэгцээ газраас олдох ёстой байсан ч өөр хорондоо 74 км-ийн зайтай олдсон нь эрдэмтдийн гайхширлыг төрүүлж байгаа юм. Үүнээс гадна хамгийн сонирхолтой нь хөлөг онгоцнуудад живэх боломж ямар ч гадны хүчин зүйл нөлөөлөөгүй ятал чухам яагаад далайн ёроос живсэн нь өнөөдрийг хүртэл учир битүүлэг байсаар байна.